ग्वान जू किक当时间停住，日夜不分，当天地万物化为虚有，我还是不能和你分手，不能和你分手。你的温柔是我今生最大的守候。当太阳不再上升的时候，当地球不再转动，当春夏秋冬不再变换，当花草树木全部凋残，我还是不能和你分散，不能和你分散。你的笑容是我今生最大的眷恋。当我们红尘作伴，活得潇潇洒洒，策马奔腾，共享人世繁华，对酒当歌唱，轰轰烈烈把握青春年华。让我们红尘作伴，活得潇潇洒洒，策马奔腾，共享人世繁华，挥酒当歌唱出心中喜悦，轰轰烈烈把握青春年华。Хуан жүүгийг задран ирлээ. Хаан авийн амрыг айлтай. Бос, бос. Чи өвш амрыг айлтай. Их та босхотон. Хаан ава, би дахиад алдвал та яаж шийтгэж байсан бол л та. Харин би чи өсөв бичүүж байгаарай. Би төрөөч удаа том сургамж авсан. Юу надад тэгтлээ гав? Бос гэсэн шүү. Би сүгдэж байо. Инхэн сайхан байна. Бос гэж байна аа. Яагаад сүгдээд байгаа вэ? Жий багш бит хоёр та нарыг яаж сургам боловсруулах талаар ярьж байна. Би сая юнцын алтай хоёрын өгүүлгийг уншлаа. Тэр хоёрын өгүүлэг үнэхээр тун сайн болж. Харин чиний хичээлийг хараад нүд эрэлжлээд сууж байна да. Чиний хичээлийг үү? Чи өөрөө уншаад сонсох. Хэрэггүй хаа. Хэрэггүй хаа гэдэг чи юу гэсэн үг? Унш гэсэн бол унш. Нэг өрөө рүү явж орсон чинь дөрвөн тал нь бүгдээрээ хана ажээ. Тасаа өрөхтөл сус нь харагдаж томгойж гудайн чамиг үзлээ. Амар сүлэг гэж юм байдгийн. Бодит байдал дээр ийм гэж байдаг юм чинь дээ. Хааны ордон юм бүхэн сайхан байна л да. Гэч миний хуучин амьдарч байсан байшин яг л юм байсан юм чинь. Зайбан аригч тэнгэрийн сарыг үлийч нэг хараад тэргүүн гудаач төрсөн нутгаа санагдсанаа гэсэн их том цонхтой байшинд амьдарч байсан шүлгнээсээ бичсэн шүү дээ. Харин миний хуучин амьдарч байсан байшин гэж цонх бол маш жижигхэн байсан мүү. Түүгээр сархалтгүй харин хулгам байшингийн адар талда чивчив гэж дуурайсан. Байтгал асуудал гэн шүү. Энэ бас чиний бичсэн шүү дээ. Уншаад сонсог. Унш гэж байна. Хэрэггүй хаа. Унш гэж байна. Хаалганы өмнө нэг нохоо байна. Хар тэнхээгээр махтай яс мэрнэ. Чихтэл өөр нэг нохон ирээд тэнхээ мэдэн хоорондоо уралцаж гарлаа. Чи ийм сүлэг өчөөд багштан хураалгад зүрхсэн гинэ.
Ах чинь өөрөө надад ямар ч хамаагүй шүлэг бичээд өгөөлөө гэсэн юм чинь. Тийм болохоор би бас бодит амьдралаас хэдүүлэн бичсэн. Тэгээд би үзэж харснараа нохооны цодооны тухай бичсэн байна энэ тээ. Тинхээ мэдээ хоорондоо уралцсан. Хэчүүл болсон байгаа үү дээ. Нохтууд чинь тэгэж уралцдаг үү дээ. Хаан таан. Гэг үнэхээр ин хичээнгүүлэн суралцаж байгаа болохоор ахиж их байгаа шүү. Заримдаа тун боломжийн мөр бадаг хийх гээд байдаг болсон. Аяндаа улам сайжирнэ үсттэй. Хангава. Саянзы үсэг бичиг бараг мэддгүү байсан хүн чинь ийм цагаан шүлэг бичиж сурна гэдэг бол амаргүй хэрэгтэй. Харин дэндүү шахаад ойл үсэг бичгээс айдаг болчих байх. Тавдугаар агийн хэлдэг үн хань? Ханта, Саянзы одоо 5 хүүхэд 7 хүүхэд шүлгийг ялган таньдаг болоод байгаа. Дээр нь бас сүүл толбохыг ойлгож байна гэдэг бол их ахиц байгаагийн илрэл яахын аргагүй юм шүү. Ийм шүлэг бичлэгэд хүмүүсээр магтуулж байх гэжтэй. Тэгвэл энэ шүлгийг надад уншаад ал. Өчигдөр би шүлэг тэрлэх гээд ганц их бодог байдгүй. Өнөөдөр бас шүлэг бичгээд нүд дүрэн нойлмастай. Өдөр болгон шүлэг бичгээд өөртөө гүцлээ. Эндэд бирийг авнаа гэхээс аав ээжигээ дуудмаар. Бас л амьдралдаа шүлэг чинь нүү. Тийм ээ. Шүлэг хит тийм хитсүү гэж үү? Тийм гэн шүү. Ийм ч юм бэ. Хэрвээ би амхан гэж хэлчих юм бол хаа эзний хуурсан ялан дунхас. Аад чинь угаасаа хаа эзний хуурсан хэрэг шүү. Энэ над Эн шүлгийг чинь өгсөн гэж санаж байна. Аа шүлгийг чинь хэдийгээр чиний хэлдгийг үн айсыг дуурайх гэж оролцсон боловч яа харахгүй өөр хүн бичсэн байна. Үнц ялтаа хоёрын хэн нэгэр бичсэн үү? Хаава. Бид биш шүү. Хаанта. Би өөртөө гээд туссан удаа өгөн шүү. Хаанава. Би тэнд сүгдэж байна. Шүлэг бичнэ гэдэг үнэхээр амаргүй ажил шүү дээ. Би одоо хүртэл сайн ойлгосон юм үнэхээр алга. Тэр сүүл холбоно гэдгийг би бүр мэдчихгүй. Ямар хэцүү гэсэн юм. Жэвэтхи тэмээ гэхээр ямаа гэдэг ба. Энэ чиний өмнөөс өчснийг хэлээд би хамт шийтгэх болно. Үсэг бичүүлэх юм уу? Сүс өгдөө. Тэр тийм чухал гэж юу? Тэглгүй яах юм бэ? Үсэг бичүүлэх юм. Сүгдөх шийтгэлийг оноогоод өчгөл. Надад бол. Юу гэнэ? Зивээ байгаа юм аа. Эдгээр шүлгүүдийг зэвэ бичсэн юм гэж юу? Тийм ээ. Тэр надад шүлэг бичлэнэ гэдэг амаргүй хэрэгэд надад энэ хитэн мөрийг бичиж өгсөн хэрэг. Саянз ээ, бос. Би чамайг шийтгэхгүй байхад чи сөгдөд байдг нь ямар учиртай вэ лээ? Сайлан ууша. Саянзыг сайтар харж ханж байхгүй бол тэр нь тусалдаг хүн тун олон болчиход байна. Ангид нь ч гертэнд ч тусалдаг хүн олон байдаг бололтой юм. Сайд би ёсчлэн гүйцдэг яа. Хурц сэргэлэн хаан хөвгөлтэй зан төрхн гэгийн онцлог мөн л дөө. Ангид тэрнийг томоотой суулгана гэдэг хатуу шийтгэл байдаг тул тэрнийг амьдрал дээр зааж залж өгвөл хайгүй илүү ашиг тусыг олох юм таж өгөө. Дээр нь тийм юм байна. За. Тэгвэл хичээл сурлагын асуудал дээр жие багш тарихаа гашилгаг. Ордовын энгийн хувц өмсөд эргний амьдралыг судлан явах санаа төрөд байгаа. Жие багш хамт явна үсттэй. Юнци алтай хоёр ч хамт явах болно. За. Би ч гэсэн хамт явна. Эмэгтэй хүн хамт явж болдгүй юм. Хаана? Эргэний амьдралыг судлахаар явахдаа зүсээ өөрчлөн үзтээ. Тийм болохоор би шүгчний хувцс өмсөд явчих. Би энэ ордонд ч өвдөрч ашигсаар байгаад хариуг өвчин болох нь шүү дээ. Би тэнтэй ябал замын зур инээж хөхрөөд хөвчтэй биш гэж үдээ. Тэгвэл нэг болзол хэрэгтэй даа. Ямар болзол? Бид чинь найрагчийн эртний зэргийн жагсаалыг дагахгүй гэдэг шүлгийг цайжилх. Эртний зэргийн жагсаалыг дагахгүй гэж ямар шүлэг байх юм бол? За за юу ч хэлэхгүй цайжилж орхино. Хангава, хэрэв би чийчих юм бол надад бас нэг хэрэг зөвшөөр. Чи надтай болцол ярьна гинэ. Яа. Тэд үгүй зэвэ бит хоёрыг цуг хаваад явчихдээх үү. За, тэгвэл зэвэтэй цуг яваарай. Хангав том наслаг. Таад чинь юу юм? Зөвхөн амар гэдэл ямар юм амархан үнждэг байна. Би энийг улам сайжруулах хэрэгтэй юм байна дүү. Харигалаа. Хөшөлтэй юм юу? Зөвхөн амар гэдэг.
Зөөвтгөт ам мөр гинэ. Их хатан болж ивэг хүнний гүн ордонд дуудаж байна. Их хатан гинэ. Тимэ. Урдуу явъя. Гэг одоор өргөнд байхгүй байгаа болохоор бидний хэн ч эндээс явж болохгүй. Гэгийг эргэн ирэхээр яваад очих юм шиг. Тийм шүү. Бидний хашаач явж болохгүй гэж тушаасан. Их хатны зарилгыг хэн ч зөрчих хэрэг байхгүй тул одоо охин явах хэрэгтэй. Та нар ойлгож байна уу? Хаа. Заах. Би яваад ирэхтэй. Хич гэсэн цог явна. Их хатан гагцгүй зэвэг дуудуулсан болохоор өөр хүн явах хэрэггүй. Битгий хачин юм яриад бай. Хүртэн шиг хуанжуугийг тавдугаараа гинэрт очтуул. Бол зэвэ би хатангийн амрыг ярьтгаж байна. Талгаага өрг. Чи чинь дуудуулж шатар наадаж үсэг бичиж чаддаг гэсэн байхаа. Багсаг гадрална хатан их минь. Чиний тэр гадралдагч чинь хүний анхаарлыг татдаг бол бусбараа бие чинь өөр юм болгох хүсэл төрөнд байдаг байлгүй. Хатан их минь чи яг гэж хааны ордонд орж ирсэн үнэн мөнөөр нь өчгдөв. Хим бэ хатан чамаг сургаж фүүрэнгийнх нь чамаг тийжээж адаг сүулт нь хаан эзнийг татах гэсэн хэрэг үстэй. Тийм үү? Хилээч. Хатан их минь та эндөө бодчих. Бол би хим бэ хатныг өрдөн таньж мэдэхгүй. Бол намайг баг наснаас ээж минь сургаж ирсэн мэлээ. Фүүн ойдны гэр бүлтэй ямар ч холбоо байхгүй. Надад хаан эзнийг татах гэсэн санаач байхгүй. Энэ бол тэнгэрийн ёсонд тэрсэлсэн хэрэг болно гэдгийг би танд анхаарлаа. Үнэн шүү дэмшиг төрхтэй. Үс юм уу хийдэг атлаа. Би өмөр нэг нэ. Румомо. Лимомо хоёро. Тэрний сайтар сургаад л. Жа. Намаа хийстэж байна. Би хайцныг татаа татах гэж ирсэн шивгч биш гэдгийг амгаал матлж байна. Миний байгаа сэн хааны хувьд ямар ч нөлөөгүй шүү дээ. Хэрвээ чамаа хамаг үнэнээ хэлэхгүй юм бол жинхнээсээ байхгүй болгох болно гэдгээ би чамд хэлчихье. Хатан их минь амар шогооч дээ. Би тэгээгүй шүү дээ хатан их минь. Хатан их минь. Амар ач дээ. Би үнэхээр дээд санаа агуулаагүй. Би хайцныг бишрэн дээдлэг сэтгэл агуулж байдаг гэдгийг дээд тэнгэр мэдэж байгаа шүү дээ. Амар ач дээ. Амар. Би танд хийж байна шүү дээ. Надад хаан эзнийг дээд сэтгэл агуулж байх юм. Тэнгэр минь.
надад туслаач те. Чи тингэр газраас энэ дуудаж аваа. Манай хааны ордон дээш шахар бол тингэр хол. Доош шахар бол газар хатуу байг юм да. Хин чама хааны ордонд орж иргэсэн? Хааныг бишрэн дээдлэг сэтгэлтэй гинэ. Чи юм уу тийм хүнстэй үгүй хэлээд байхтай яах вэ? Хоёр бадаг хилцүүг цээжилчээд. Чамаа бусаар хэрэглэн гинэ. Руу момо. Толгойг нь өргөөч. Бас хийчихсэн шүү. Хатан их минь үнэхээр таны батсан шүү биш шүү дээ. Руу момо. Шушин сайтар хилээд ойлгоос. Айлглаа. Хатан ихэд чамтай зуу оролдож байх цагдаа байхгүй. Хэрвээ үнэн мөнөө өчх юм бол чамаг амьд бинт үлдээнэ гэж мэд. Хэрвээ хэлэхгүй юм бол наадаа гуай зүс чинь байхгүй болно гэж мэдээрэй. Хуур дарадаг савхан хуруучин ч байхгүй болно гэдгийг санаж ав. Хатан их минь над чиг дорд боос өгөхөд юу их хамаа байх үлээ дээ. Харин намайг нааша эргээд тайхан шивгчнүүд бүгдээрээ харж байсан юм. Тийм болохоор хонж үгийг зам миний араас нэхэн нэрх болно доо. Тэр одоолоо тэнгэр хатрын хооронд багтаж ядартлаа уурлаж байгаа. Хатан их минь олон төмний оройн дээд хүмүүн атлаа хүн алсан ялыг үүрэх гэж юм. Та ийм ялыг үүрэх хүсэе юу? Начиг дорд боол өгөхөд юуны хамаа байх хилээд. Харин намайг нааш эрхийг тайхан шивгчнүүд бүгдээрээ харж байсан юм. Тийм болохоор хонж үгийг л миний араас нэхэн ирэх болно. Тэр одоолоо тэнгэр газрын хооронд багтарч ядартлаа уурлаж байгаа. Хатан их таалын төмний оройн дээд хүмүүн атлаа. Хүн алсан ялыг өөртөө хүүрэх гэж юу? Та хүн алсхийг хүсэе юу? Яасан өм мөнхтэй хүн бэ? Хэлхий ёстой хэлэхгүй. Хэлхий ёсгүй хэлж байдаг юм шүү. Руу мамо. Хатан их минь та намайг өршөө өгч дээ. Хин тэй хатан фүүрнгийнхэн болсон 5 дугаар айд. Та нар ямар хэрэг сэтэд байгааг үнэн мөнөөр нь хэлэх түн. Хэлээч. Хэлгээж байна шүү. Хэлээч. Руу мама, хааны цэцэрлэг би таныг өмөрч байсан удаатай шүү дээ. Гэтэл бид айтхан болоод атлаа та надад яхаар юм хатууч ирэв ханддаг юм бэ? Чи хааны цэцэрлэгийг дурдаагүй байсан бол би арай зөөлөн өнгөрөж бас байсан. Харин чи тэр тухай дурдсан болохоор би чамайг дахин хитэн зүгээр илүү шагнаад өгье л дээ. Хуан жүгийг та хоёрын жүжиг тоглоод байгааг мэдэхгүй гэж санаа юу? Мэдэхгүй гэж санаа юу чи? Хатан их минь тааж гисэн их хүн болохоор 12 дугаар агда жаахан буян хураагач дээ. Тэр цонхны цанаас хараад байна. Тэр харж байна шүү дээ. Үхэхдээ үхэр буугаа тавина гинэ. Би өнөөдөр чамд шиг болыг алхад яадгий. Хатан их минь 12 дугаарыг цонхны цанаас хараад байна. Руу мама, наадха дахиад үзүүлээд үг. Хатан их минь 12 дугаарыг цонхны цанаас харж байна шүү дээ. Хүн гэдэг чинь өөрийн хийсэн сайн муу үүлийнхээ үрийг амс тийм шүү. Хэдэн нэгэн цагт амс чул таараа. Руу мама, наадхи чинь танд даахлаа. Наада шампан гээд байгаа амин хамих. Хатан их минь амар шөгөөч дээ. Амар шөгөөч дээ.
Дэг мэн, бадарсан юм боллоо. Их хатан зэвэг аваад явчихсан. Та нар яхаар тэрнийг явуулдаг үлээ. Баахан хүмүүс ирээд туухад явчихар нь ямар ч арга байхгүй болсон юм аа. Яваад тэр зэрэг удаж чинь. Нилээд удаж чинь. Та нар хааны намын өргөнд байсан болохоор бид айлхаж зүтэрхэлсэнгүү. Сайтан цай жууц хоёр ёо. Та нар хурдан яваад архан ойндоо энэ тухай туулах. За. Би одоохон тэрнийг очиж аваарай. Эхлээд чуфан жаа өргөнө очиж үз. Эргээд ирсэн байх. Үгүй ээ. Их хатан тэрнийг зав анхаар авч явсан байж таараа. Би одоохон очиж тэрнийг аваарай. Хүлээгээрэй цуг явь. Сайн за. Асуудал бүрэн тодроогүй байхад хөнгөнгөө мандахгүй. Та хоёр өргөндөө хүлээж байгаа. Зэвэг ирсэн байвал бидэн бидэгдэн. Баанжуугийн залран ирлээ. Тав дугаарыг залран ирлээ. Гигийн амрыг альсан. Хатан их та зэвэг хаашаа хийчихсэн. Тэрнийг одоохон эргүүлээд өг. Юу болоод хашгирч гоохчаад байгаа юм? Гиг. Та тэр шуфанжа өргөндөө дураараа дүргэж болно. Манай Куинийн гүн ордонд наад зах нь дэг ёсыг сайхах ёстой юм шүү. Хатан их ямрыг альтгай. Та манай зэвэгс юм асуухаар дуудсан байна. Одоо тэрнийг надад эргүүлээд өгөөч. Манай тэнд түүгээр хийлгэх ажил зөндөө байна. Зэвэг гэдэг чинь нөгөө шинэрсэн шивэгч юм уу байха? Тийм ээ, сургаж байсан нөгөө шивэгч охин. Мөнөөс юм. Хатан их минь. Банжуугийн тэр шивэгчнтэйгээ их дотн байдаг юм л да. Тэр шивэгчин тэрний хамаг ажилж тусалж байдаг юм. Танд онц хэрэг гараагүй бол тэрнийг буцаан тавихач юм уу? Нэгмүү шивэгчин яхаараа тав дугаарай фу баг ноёнд нарыг ингэтэн сандраадаг үлээ. Тэнд өсвөр бадраасын хэрэг биш үү? Архан ноёнд нь залран ирлээ. Архан бас ирж байдаг юм шүү. Архан ноёны амрыг альтгая. Сайд архан би хатан ихийн амрыг альтгаж байна. Хатан их мянга төм наслах болтугай. Архан, чи нөгөө зэвэн нэрт боолын төлөө ирж байгаа тийм үү? Тэр боолын хэрэг багаа. Хуанжүгийн хэрэг их хүлээ. Хатан их таны Хуанжүгийгтэй тарамж муутай байдгийг ордонд ярмитна. Гэтэл нэгмүү боолоо суулаад их түнжин хагарч яах вүлээ? Хэрвээ тэр боолыг эргүүлэн өгөөс Хуанжүгийг лав тисгэлгүй баярлахгүй заа гэж бодож байна. Тэр боол манай энд байгаа гэж хин хэлээ? Хатан их минь таны эргээсэн хүмүүс тэрнийг аваад явахыг би өөрийн өдрөө харсан биз дээ. Гэтэл яахаараа байхгүй болчихдог билээ. Нэг маатгийн бос хүртэл манай Куинийн гүн ордонд ирж агсарна гинэ. Цой хон тэрнийг сургаад өг. Тэрнийг сурга гэж шүү. Тэрнийг шийдэх мөргүй байна. Эхлээд тэгвэл намайг шийдэж. Хатан их минь танд асуух зүйл байгаа бол надаас асууж болох байсан шүү дээ. Хэрвээ та зэвийг тавьж явуулахгүй юм бол би одоохон хаавд очиж дуусах болно доо. Би хэрэг эсвэр бадраамааргүй байна. Би дэг ёсыг савтгүйгээр ордон даяараа зар гарсан хүн. Гэт хаа их та надтай адилхан нэг гармаар байна гэж үү? Хатан их минь нэг мөн өчүүхэн зэвэлээс болж том хэрэг бадраах хэрэг байгаа юм уу? Хатан их минь энэ үнэхээр өчүүхэн хэрэг тул хаан аавыг өмүүлээд яах вүлээ дээ? Хатан их танд асуулт байсан бол дуусаа байлгүй те. Одоо тэрнийг Хуанжүгийгэд өгөөд явуулчихвал ямар вэ? Би зэвэгээс ганц хэрэг асуухын төлөө та нар бүгдээрээ тэгтлээ сандрахын хэрэг байсан юм гэж юу? Тэгээд ч би тэр зэвэг цай уухын зуур байлгаад тавиад явуулчихсан юм шүү. Тийм болохоор шуфанжа өргөн очиж үзсэн дээр байлгүй. Шуфанжа өргөр үг очицгаа. Тэнгээс хай. Та тэрнийг явуулчихсан хэрэг үү? Тийм ээ. Алигт тавиад явуулчихсан. Тэгвэл бид явцгаая да. Гэг жаахан омголон загнаж. Дорд сайд бид явцгаая да. Явцгаая. Яран 2 дугаар агийг дуудсан байхгүй. Хаан эцнийг дуудаад ч нэмэргүй гэдгийг мэдсүгэ. Чи бүгөө цаад байлгүй. Өмнө мөннийг өссөн чинь дээр байлгүй. Хин чамаа хаан эцэнд шадрал гэсэн. Чи байтлаа хаан их болох санаатай байгаа юм биш үү? Чи над говь зүсээрэ хаан эцнийг татна гэж бодсон юм уу? Дуугарахгүй байна гинэ. Дуугарахгүй юу? Дуурахгүй байвал яаж чадахгүй гэж бодоагүй ч дээ. Чи
явахгүй үгүй юу? Эм шо? Чи хэрэгэ хүлээх хэрэгтэй дээ юу? Чи чанг хэлээч. Чанг хэлээч шо? Чанг хэлээч. Чанг хэлээдэг. Би хэлэн. Руу мама. Та үнэхээр өрөвдөлтэй амьд юм. Наад чинь юу гэсэн үг вэ? Зарим хүн бол атлаа сэтгэлийн цэвэр ариунаар байдаг. Тийм хүн хөөрхөлтөө биш. Харин зарим хүн ясны хүсэлсэн хүртэл боолын сэтгэлгээ шингэсэн байдаг. Тийм хүн хамгаас хөөрхөлтөө. Юу гэнэ? Чи! Зүгээр хэрэгж ирээгүй байшгүй тий. Бид хуурдагсан байна. Тэр тэгний бидний эргүүлж өгөхгүй хэмээн шийдсэн бололтой та. Одоо тэгэд яадаг вэ? Одоо яах юм бэ? Эхи Сандра, бүгдээрээ хуваалтын хаацгаая. Сайн сүнс чагус 2, 5 дугаар агийн өргөнд үз. Минивэ цайсаа 2, либэ хатны тийш явж хаа. Сайдэнд чааж юус 2, хааны цэцэрлэгт үз. Цөмөрөө шуфанжаа өргөнөө сайтар хаацгаая. Зиви! Ахва! Ахва! Зиви! Яадаг үлээ? Яасан? Хайгаа зэрэггүй боллоо. Тэр бидний энэ сандрахыг мэдж байгаа болохоор ор мөргөө алга болох учиргүй байсан юм. Лав күннийн гүн ордон л тэр байж таарна. Би үгэн тэрнтэй цуг явах байсан юм. Гэтэл тэр тайхан намайг хориглоод явуулдгүй. Би тэрнээс салгүй зурал дадал байдаг байж тээ. Тэгсэн бол үдээд ийм хэрэг мандахгүй байх. Чи явлаагаа зивээд ямар ч нэмэр байхгүй. Тийм учраас чиний зөв. Ойлгож байна уу? Би хаан аавыг дуудчихна. Тэрнийг аваад л явдаг байж. Би яах гэж тэрнийг үлдээгээд явчих вэ? Чи намайг халаад өгөл дөө. Намайг халаад өгөл дөө. Жаахан зоригтой тайван ба. Хатан их зэвээгээр яах гэж байгааг сайтар бодцгоё. Үнэхээр хачин хэрэг байна. Тэр улсын их хатан хүн байж яахаараа нэг муу дорд шивгчэнтэй тэрсэлддэг үлээ. Би дахиад күнийн гүү ордонлоо очихоо дэрий. Би ч гэсэн хамт явна. Би бас зүг явъя. Бүгдээрээ жаахан тайван байцгаая. Бид түрүүхэн тэндээс эргэж ирсэн болохоор одоо очоод үр дүн бараг ижил байх байлгүй. Тэр нэгэд байхгүй гэсэн болохоор одоо юу ч хэлэхгүй л артай. Тийм биз дээ. Эргэж буцаад нэмэргүй хаа. Тийм учраас эндээ хүлээсэн дээр. Алтайгийн хэлдэг зүйтэй. Одоо тийшээ очлоо гэд ямар ч үр дүнд хүрэхгүй. Тийм учраас. Тэгэд яах вэ дээ? Авхаа шүсэл дараа хүн тамлыг лав тисэхгүй. Их хатан рүүм өмө хоёр тэрний яаж ч мэднэ гэсэн муу савн надад төрөд байх юм. Тэд лав төрөч удаа хааны цэцэрлэгт рүүм өмөг алгацсан хэргийн өшөөг авч байгаагаас гарцаагүй. Би хаан авдцуулгаж үнэн үннийг олоолье. Цөмөрө тайван хилцсэний дараа яахан шийдэл дээ. Чамаг хилцэх гэсээр байл зэвээ амгүй болох гээд байна. Чи хаан авыг нэмүү шивгчингийн төлөө хатантай муудалцнаа гэж бодоё. Хатан их тэрнийг байхгүйгээд байвал хаан ав яалтав бил. Зэвээ гарцаагүй күннийн гүн ордонд байгаа гэсэн баттай баримтыг олж тэгж байд сая хаан авд дуулгаж болно. Эстим бөгөөс их хатан тэрнийг зүйл дуусгачих мэдхим шүү. Ойлгож байна.
зүйл дуусгах нь гинэ? Тэгвэл би ч гэсэн хамт явна. Зөө одоо тэгэд яах болно? Та нар дуулж бай. Дахиад хагас цагийн дараа бүр шүндэл болохоор би күннийн гүн ордныг тандах болно. Заавал тандна. Тандна гинэ? Тийм ээ. 5 дугаарагийн хилдэг зүйтэй. Энэ маягаар байгаад байвал би хариу өгөх галзуурх нь байна. Би үнэхээр галзуурх нь. Галзуурх нь. Би зэвэгийн күннийн гүн ордонд байгаа эсхийг заавал тодруулах болно. Тэр гарцаагүй л тэнд байж таарна. Тийм болохоор би күннийн гүн ордоно. Өөрөө таслага бүрийн хандх болно. Тэрний байгааг баттай мэдсэний дараа саян зү. Аа нэгэн дуулгаж болох юм. Би хэрвээ алдаж осолдох юм бол та нар бүгдээрээ очиж хаан эзнээс зэвэг аврахыг гуйгараа. Ойлгов уу? Бид танд хань уулын күнийн гүн ордныг тантахаар явъя. Явхаар шийдсэн бол чин дэл болгож өгж явсан дээрээ. Би хань ураатаа явсан дээр болчих гэж байна. Би аг болохоор хүмүүс намайг алуурчин гэж баталж чадахгүй. Тийм учраас энэ хэргийн төлөө бийл явсан нь дээр. Та нар эндээ хүлээснэн дээр. Би бүгдийг шийдвэрлэх болно. Тэгвэл би ч гэсэн хамт явъя. Зэвэг болох юм бол аран гарахд нэмэртэй байх болно. Чи үнэхээр зэвэг аврая гэж байгаа бол шуфанжаа өргөнд л томоотой байж үү заяа. Эстийн бөгөөс бид чамайг маллах гэсээр бүр сандарч гүйцэх болно. Цаг алдаад яах вэ? Тэгэхээр одоо бүгдээрээ хурдан яах ихээ хэлцгий. За. Юу юм бэ? Өөрийн хүн эсвэл алуурчин уу? Арган зэргүү түрээ дэрвэл дэмэл хэрэг болно шүү. Сайн ирмэн. Ийшээ явцгаая. Сайгүй, сайгүй хоёр. Авдгуур агмин. Би та хоёроос нэг юм асуухаар ирсэн юм. Та нар хариулна гэдэгт найдаж байна. Зэвээ яаж вэ та? Дүү момо тэрнийг эрүүдэд өглөөд байгаа. Би та хоёрыг сайн гэрсгэж хүндэтгэж явдаг. Танай хүннийн гүн ордонд ийм тэнгэрийн ясан тарахгүй хэрэг үлдэж байхад та хоёр оролцохгүй гэж итгэж байна. Би одоо зэвийг авч явлаа. Та хоёр энэ хэргийг юроос хараагүй болоорой. Тэгж яах болохгүй. Та нар тэрнийг аврая гэж байгаа бол эхлээд биднийг алчих хэрэгтэй. Чи биднийг алж чадахгүй юм гэж удаа юм. Алтай тайван бай. Та нарт зүв бурууг ялгах ухаан байхгүй гэж үү? Хэрвээ би зүв бурууг ялгадгүй байсан бол аль эрт ордны сайн ирсэн дуудлаад өрөвчөх байсан биш гэж үү? Тэгээд та нартай учрах байсан. Тэгээд та нар юугаа хүлээгээд байгаа юм бэ? Бид хотны даатгсан хүнийг алдаад явуулчих юм бол толгоёо алдах болно. 5 дугаар аяг та тэрний хаан угааг мэдсэн болохоор маргааш өглөө эрт ирж хүний авахд юу нь болохгүй байх вэ? Тэр үед бидэнд хэлэх үг байхгүй болно гэсэн үг. Тийм учраас өглөө үүрээр ирсэн дээр. Энэ үлдэх хэдэн цагт зэвэ яах вэ? Чи юу гэж бодож байна? Дүү момо эрүүдэн шүүсээр бүр ядарч өрхсөн. Тийм болохоор тэрэн дотоогоор аюул байхгүй гэж бодож байна. Чи баталж байна уу? Бид тэрнийг сайтар харж явах болно гэдгээ баталж байна.
хоёр сайн гэрийн ачиг Хуан Жүгийг бид хоёр санаж явах болно. Энд удаан байж болохгүй. Хурдан явцгаая. Явцгаая. Энд удаан байж ирээсэн болохгүй. Ойлгож байна. Сайн янзад бас ямар хэрэг гарсан? Чамайг дөрвөн жингийн үе дээрээд одоо болтол сөгдөн хүлээж байгаа гэж Ламэй хэлж байна. Гэж чинь юу болоод бүлцэд л уулж орхов? Ханава. Та манай зэвийн нэмиг аварч харил. Зэвэ өгчгэн бол би ч гэсэн амьд явж чадахгүй. Тэр бол жирийн нэг шивэгчин биш ээ. Миний хүч байсан охин дүү байгаа юм. Бид хоёр өхөвч сэхвч хамт байна гэж хан хурмас эрлэг номын хааны өмнө андга тамраг үргэсэн юм. Тэр надаас олж тийм их зовлон амсаад би өгөхөөс наагүй шаналж байна. Тэр тэгж их зовлон амсах ёсгүй шүү дээ. Хан ава, зүгээ ам уршгүй ч дээ. Юу болсон гинэ? Аавын яриадах би юу ч ойлгохгүй байна. Би өчиг дүр таны энд байх зүр хатан их тэрнийг дуудан аваад явсан байна шүү дээ. Яалаг нэ? Чи тэрнийг тэгээд гүннийн гүн ордонд хааж очоогүй хэрэгүү. Атсан. Би тавдугаараа Фүүрүү ноёнтны хүүхдүүдтэй цуг атсан юм. Гэтэл тэрнийг байхгүй явуулчихсан гээд байгаа юм. Би тэрнийг гарцаа байхгүй тэнд хоригдож байгаа гэдэгт итгэж байна. Хэрвээ таас олчих юм бол тэр лав амьгүй болох нь байна шүү дээ. Таас олж хайр. Та надад зэвэг олж хайрлаач дээ. Чи баттай хэлж байна уу? Хатан яхаараа тэрнийг хордог билээ. Үнэхээр гайхалтай юм. Би баттай мэдчихвэн, мэдчихвэн. Рүү мөмө тэрнийг тамлаж байсан гэдгийг харсан хүн надад хэлсэн юм чинь. Рүү мөмө тэрнийг өөрийнхөө гараар тамлсан гин. Би танаас гуйж байна хаан ава. Та тэрнтэй бүтэн шин шатар тоглож байснаа санаж бодоод тэрнийг аварч хайрлаа л да. Хантан, та саян зэгийн ангилсаа сандарч байгааг бодоод үзүүлэрэн ямар вэ? Хүн байна уу? Хаан ава, өөр хүний хэрэггүй. Тавдугаарыг архан алтай жинсуунаар бүгдээрээ хатаа хүлээж байгаа. Хаан чи нааш өврээ тэр. Хаан эзэн юу хайлтгсан бол? Сайн янзы баахан учрын ойлгохгүй юм шууд ганчих юм. Та нар их хатан зэвэг хорсон гэх ямарч гэрч баримт байгаа мó? Хаан та өчигдөр зэвэ шинэ болтол эргэж ирэхгүй. Сайн янзы уулж унжаад сүйд болоод ухаарна. Бид таныг үмэлхгүй гэсэнд арга уу? Күнний гүн ордныг тандаж тэрний дотор нь байгаа гэдгийг өөрийн нүдээр харсан билээ. Тэнд яа харахгүй байсан? Яалаг нэ? Чи байтла күннийн гүн ордныг шин дөлөөр тандна гинэ. Хаан ава, би тэрнээс гуйсан юм аа. Та шийдэгвэл намайг шийдэх түн. Зивийг л аварч явал яаж шийдэхсэн яах вэ? Хаан ава, би ч гэсэн архантай цуг явсан юм аа. Алтаа ч гэсэн явсан. Хаан та, тийм ээ би ч гэсэн бас цуг явсан. Та нар тэгээд их хатан зэвэг хорж байгаа гэдгийг баттай хэлж байгаа мэт дээ. Сайд би ар толгойгоор баталж байна. Хаан эзний ямрыг ялтгий. Одоо. Хаан эзний ямрыг ялтгий. Дорд би хаан эзний ямрыг ялтгий. Хар өглөөгөр баахан хүмүүс дагуулад ямар хэрэгэрээ? Чи зэвэг наашин дуудаж яах гээ? Өчиг хүмүү боолын төлөө тэгтэх хүл алдан гүүх хэрэг байсан юм гэж үү? Би өөрөө ирэхээс нааш чи тэрнийг тавихгүй байсан хэрэг үү? Хаан таа. Тэр зүйн нэртэй боол болбос өг хэд үйл явдлыг ихтэй болохоор хитэн үгээр сургаж өгөөд явуулсан нь нэ. Яасан? Тэр шуфайжа өргөндө алгаага хэрэгөө. Арай тайхны ховц юмсод алгуулад өгсөн хэрэг биш үү? Хата, та зүйг яасан хэрэг вэ?
Хэрвээ та тэрнийг харгаж өгөхгүй юм бол би зүгээр байхгүй гэж мэдэрээ. Надад таны хичнээн их сүртэй гэдэг чинь хамаа байхгүй шүү. Би тэрний энд байгаа гэдгийг мэдсээр хаан эзэнт худлаа хэлж яаж дүрхлэх хүлээ дээ. Та чинь хатан хүн шүү дээ. Яаж ингэж худлаа ярьж байна? Түрдээ тэрсэлж байна. Хүн байна уу? Зэрэг зэсгийн эрдэм чадахгүй, чангач дугарч чадахгүй байт. Үгээр үл явц сэжигтэй гэж шүү. Та тэрнийг алах гэв. Хүн байна уу? Хэрвээ зэрэг ямар нэг юм болсон байх юм бол амтай чинь ярина гэж мэдэрээ. Хүн байна уу? Гэнэ чинь хүн байна уу? Би өөртөө чинь хамтдаа зүйл дуус холно доо. Надад энэ амьдрал хэрэгтэй. Сайн бай, сайгүй хоёр. Тэр саян зэгээрээ даваач. Би тэрнийг ханд болсон. Гэхдээ та юм бай. Хаа хэзээ шудраг үнээр шийдэх болно. Та хоёрт хэлж байна шүү. Би тэрний хитэ нэгэн цагт болгож өгөм дөө. Жаа. Аа эцний өмнө хэд дураараа дүрөх гээ? Антан, хүний аврахын чухал байна. Атан, би зэрэг күннийн гүн ордонд байгаа гэдгийг мэдэж байна. Гэтэл худал цааргалаад ийм байдал хүрэх ямар хэрэг байгаа юм? Одоохон тэрний гаргаад ир. Хаан эзэн та хар өглөөгөр энэ дэг яску гигийг дагуулсан ирч. Хэрүү шүүгээн дэгдэж байгаа чинь миний намба төрхийг алдуулж байгаа хэрэг бай. Дэндүү. Эх хатан хүн байж бол шивгчэн 20 цагтэн ирүү шүүлт тулгаа зогсохгүй. Намайг ирэхэд хүртэл гарган өгөхгүй байна гинэ. Яагаад ингэж байгаа юм? Та зэвэг манай күннийн гүн ордонд байгаа гэдгийг яаж батлах юм? Чи тэгвэл тэрний күннийн гүн ордондо байхгүй гэж. Тэнгэрийн нэрийг барин ангаалч чадах хэрэггүй. Хэрвээ худлаа хэлсэн байвал хатан хүн ч гэсэн ар зардтай адилхан шийтгэл хүлээдэг гэдгийг санаж ав. За яах вэ? Тэр манай ордонд байгаа гэж үү? Би тэрнийг дэрэгдээ үйлчлэх хүсэлтэй байгаа гэдгийг танд хэлсэн юм. Аттан хүн байж хэлсэн өгнөөс эргэж буцаж байгаа чинь дэндүү хорсолтой хэрэг байна. Яагаад ингэж байгаа юм? Атан хүн байж хэлсэн өгнөөс эргэж уцаж байгаа чинь дэндүү хорсолтой хэрэг байна. Яагаад энэв? Хантан, өнөөдөр миний байр суурь ганц муу шивгчэнд хүрэхгүй байх гэж үү? Шивгчэн ч гэсэн эцэг ихээс төрсэн хүн байдаг юм. Хатан хүн дэлхийн дахны их байх ёстой. Энэ их ёсыг мартаж орхоё юу? Өтгсийг өрг, нялхсыг асар гэсэн сургаалыг хөсөрдүүлж орхихно. Хэрвээ чи улсын ихийн энэ ёсыг сахиж чадахгүй бол чаддагт нь найр тавьсан дээр байх шүү. Одоохон зэрэг гараад ирээ. Дард би хаан эзний төлөө хортныг устгах гэж байгаа тул тэрнийг гаргаж өгч. Гаа л да. Юн цэнэ рээ. Одоохон зэрэг нэгж жол. Ёсчлэн гүцсгий. Үрч цайлаа. Сайхан унтаж амарсан болохоор бид одоо ажиллаа эхлэн дээ. Ажиллаа эхэлдэ хэрэгээ. Хин чамаг нааша ордонд оруулж ирсэн юм бэ гэдгийг хэлээч. Хин чамаг хаантаа шадарлаа гэснийг хэлээч. Хэлээч. Чамаа хэдий болдо тисхий чинь харнаа гайгүй. Тэр толсон чинь зугуухан зовох болно доо. Чамааг өгөхөөс нагур болгоод өгч чадахгүй гэж бодоё. Румама. Би өөртөө чинь би чамааг ярь гэж үн шүү. Би өөртөө чинь юу гээд байгаа юм бэ? Чи надад хэлээд алич. Румама. Би өөртөө чинь өшөө ханцангүй атал яхаараа надтай ийм харьцдаг үлээ. Өшөө ханцангүй гинэ. Чи саян затаа сүлбэлдэг намайг дээрлэгсэн тооцоогоо би одоо бодож байна. Боллоо энд байна. Зүгээр минь. Зүгээр. Эмээ аврараа. Эмээ аврараа. Өхөжөөсөө өхшөөгөө ирэх шүлт тулгын нэ. Митиг ухаан. Өөдгөө харан санаатай шүлтээ. Хашигрна гинэ. Ийм адгийн хорон санаатай авгаад алчихсан дээр байлгүй. Алтай.
тэр нэг энэ далж болохгүй. Ихэ зэрэг аврах чухал байна. А наав надаа хүлээж байгаа болохоор цаг удаад явах нь лээ. Тавдгаар айга амар шоо. Би биш юмаа гэхэд өөр хүн чамайг алаад өгөхгүй. Хаан эзэн давайч тушаанаагайгүй. Йоё. Зүгээр минь. Орой гэж ирсний минь өршөөгөрөө. Би чамайг эрний гэдгийг чи мэдчихсэн юм аа. Тийм болохоор эдэлтэй байсан хэрэг. Би чамайг эрний гэдгийг мэдчихсэн. Орчуулсан дарцрынгийн бол Батар дууны найруулагч Баясаха дуу оруулсан мөнгөн дуулах алтан чинь СТВ телевизийн дуу хэвлэлийн студ 2005 он. Ай дао шин посэй е бе чу гуай шэй чи ин вэй шан и тай мэй чу сан лэу га лэй шан дао ди шин чэн хуэй е у суо вэй 是那么美，我心陶醉，被爱的。